байна уу? Байна. Сайн байна уу? Сайн байна. Энхтуулд ярэ. Тийм. За сайн байна уу? Юуны өмнөд энэ сайхан өдрийн мэндийг мөн дээр нь хороо дэлхийд ирэх хүн болон мэндэсний баяр тумч төрсөн өдрийн баярын мэндийг хүргье яа энхтуула. Яа баярлалаа. Үзэсгэлэн гоогоор өргөж хэмглэж үргэлж юм өхөд залгууд цоглог яваарай. Амьдралыг нээ дээр зурж аз жаргалын эзэн байгаарай. Миний найз цоглог шүү, найзаараа дандаа бахархдаг шүү гэд. Хамгийн сайн сайхныг хүсье гэд. Таны дотны найзуудаас гэж хайгалж илгээсэн байна энэ мэдчилгээг. Хүссэн зорсондоо заавал хүрч байгаарай. Тэгээд холын бодон ойртож ойрын зорилго нь дандаа биелж явах болтугай гэж. Энэхүү мэдчилгээг дараах нэгэн сайхан дуутай хамтцан илгээж байгаа та утсаа барьж байгаа хэсэг ормыг зарцуулаад энэхүү мэдчилгээг дуустал нь хүлээвэн сонсоораа. Танха мэлсон гээд Онсон мөлмөс миний үн болох юм бэ Ол загүй даач чамтай одлада Атханд торогүй отсон онжилүү Орих болгонж чадаагүй цагийн зүүн Үлгүйгээр намай бүчлара Найдзм чи мин сайм байну Намрин унах, намрин навчин хат Чамай дурсад, чамай гүгүйлэн Чинни дэндаг, найзчин бихи бэрэ
Баярлалаа бид хамтдаа төрсөн өдрийн баярын мэдчилгээг хүлээвэн сонсож байна. Өнөөдөр төрсөн өдрийн тохиож байгаа Ангус сатын найз энхтуулд зориулсан төрсөн өдрийн баярын мэндийг хүргье гэж дотын найзуудаас нэлгэж байгааг хамтдаа хүлээвэн сонсож бол харин өдөр үргэлжлүүлээд мэдчилгээ нөх эзэнтэй дахин нэг авс холболтыг үүсгэж байна. Байна уу? Байна. За танд зориулагдсан мэдчилгээ маань үргэлжилж байна. Мэнчилгээ хүлээж авч байна. Найзуудаа хандаж өгөж хэлмээр байна. Ер нь хэрхэн санагдаж байна? Их баярлалаа. Хайртай шүү дээ. За. Харин найзуудынхын зүгээс танд зориулаад анхан айлын чиний төрсөн өдрөгдөг дуугаар мэнчилгээ илгээсэн байна. Хамтдаа энэ дууг сонсцгаая. За. Төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Зүргэлж өмчин гээж, жаргал үргэлж, харцсан чин туяарч, хайр үргэлж зүрх сэтгэл чин бэлгэж байг. Найздаа хайртай шүү. Төрсөн өдрийн баярын мэндийг хүргье хэмээн. Хамгийн дотны найзуудаас нэгтуулдаа зориулсан мэдчилгээг бид бүхэн хамтдаа сонссон бол мэнчилгээ нөх эзэнтэй дахин нэг холболтыг үүсгэсэн байна. Байна уу? Байна. За таны дотны найзуудын зүгээс өнөөдөр бас таны төрсөн өдөр дээр баяр нэмээд гинтийн бэлэг дамжууллаа. Мэнчилгээ маань энэ хүрээд өгч байна. Баярлалаа өдрийг сайхан тэмдэглээрэй. Танд сайн сайхныг хүсье. Баярлалаа. Баярлалаа. Баярлалаа.